Заавал л. За энэ улсын хурлаар батлагдсан хоёр бодлогын баримтчиг цуурсан асуудлын талаар ярих гэж байна. Улсын хурлын 7 сарын чуулганаар батлагдсан Монгол улсын хөгжлийн 22 оны төлөвлөгөөнд суусан. За Монгол улсын засгийн газрын 2024 оны үйл ажиллагааны мөрөн хөтөлбөр суусан хөлийн заставуудын автомашиныг шийдэх асуудал үндсэндээ энэ төсөвдэр суусангүй орхигдлоо. Тэгээ би Нямбаатар сайдэд бас хандаж энэ талаар хэлье гэж бодсон юм. Хөлийн застав гэдэг бол өөрөө Монгол улсын хөлийн шугамн дээр хоног тутамд үүрэг гүйцэтгэдэг ийм онцгой нэгж улсын хөлийн зөрчлийг шалгаж шийдвэрлэх, илрүүлэх тавслан зогсоо. За мөн хөрш орнуудтай хилийн асуудлаар байгуулсан олон улсын гэрээг хэрэгжүүлэх, хилийн асуудлыг шийдвэрлэх. Хилийн бүрэн эрх төлөөлөгч, хилийн төлөөлөгчийн орлогч, туслагч нарын уулзалтын асуудал яг энэ хэсэгт л явагддаг. Одоо хилийн заставууд маш хүнд байдалтай автомашиных нь хувьд байдалтай байгаа. Тэгэхээр энэ асуудлыг шийдэх олон арга зам байна уу гэж би харддгийн. Санхүүгийн түрээсийн хэлбэр байж гэн, хөнгөлтэй зээлүүд байж гэн, бусдалгүй тусламжууд байж гэн. За гэхмэчлэн энэ олон одоо арга хэлбэрээс тав хүн анхаарал давж гэн, хилийн заставуудын парк шинчил, автомашины асуудлыг цаашдаа шийдэчээ гэж би хүсэл тавьж байгаа юм. 2019 онд уг нь бол 30%-ийг шийдээд туулах чадвар сайтай хурд хүчтэй автомашинуудаар хангацсан. 30% нь бол албан үргээвэл гүйцэтгэхэд ямар нэгэн саад бэрхшээл байхгүй. Одоо бол үр гүйцэтгэлт сайн ийм байдалтай байж байгаа. Үлдэж байгаа хувь нь бол маш хүнд байгаа. Говь цөлийн бүсэд, ой тайгын бүсэд, уулын бүсэд. Тэгээ миний саяхан хэлдэг улсын хил хамгаалтыг зохион байгуулж удирдах эрлийн ажиллагаа, хилийн төлөөлөгчийн ажиллагаа нь автомашингүйгээр үр гүйцэтгэж болдгүй юм. Явгнаар болон ердийн унлагтайгаар энийг шийдвэрлэдэггүй. Одоо ашиглаж байгаа автомашинуудын гүйлтийн норм хугацаа дууссан ийм л машинууд зарим нь хүр огт машингүй байж байгаа. Тийм учраас энэ асуудлыг хууль зүйн дотоодрийн сайд онцгойлон анхаарал давж шийдэх талаас нь та бүхэн засгийн газар дээр энэ асуудлыг ярьж шийдэж өгөөч гэж би хүсэж байгаа шүү. Зориуд энэ асуудлыг би хэлж протокол тэмдэглүүлье гэж бодсон. Нямбаатар сайд алга байна. За манай сангийн яамныхан ажлын хэсэгт ороод энд сууж байна. Сангийн яамныхан ба энэ олон жил одоо хил хамгаалах ерөнхий гадрынхан ярьсан. Өнгөрсөн жил чуулган дээр ч би энэ ярьсан. Энэ асуудлыг сайн мэдэж байгаа гэж би итгэж байгаа. Ингээ та бүхэн миний энэ асуудлыг шийдэж өгнө гэж найдаж байна. Баярлалаа. Энд дээр нэг гаргалгаа юу байна? Санжаад орч дарга, мэд орч санжаад орч. Энэ Аа Бакир ааны тэр хамгийн баруун хилийн заставын нэг машин шийдэж өгнө гэж бас ирсэн юмсан тэр Баяулгийн хамгийн тэр Нямбаатар сайд шийдэж өгнө гэсэн тэгээд энийг зах хязгаарын хүн нөхцөлийн хилийн заставуудын тэр нэг машины асуудлыг за тэрнийг санжаад орж дараа анхаарал тавьж байгаа нэг шийдэл нь гаргаад танилцуулаарай. Сэрэг